내가 만약 외로울 때면 Намайг хэрвээ би гутрах юм бол 위로해 주지. хэн намайг тайвшруулах хүлээ гэж хэн дууллаа. 예수는 그리스도. 그렇습니다. Та нар юу гэж бодож байна? Есүс тэр хүн бол Есүс. 아침에 피었다가 저녁에 지고 마는 나팔꽃처럼 보다도 못한 인생. Тэгээ өглөө дэлгэрээд 그래서 орой 하루 үхдэг 나비가 벌들 бүрийн бүрээний цэцэг шиг тэр цэцэгний хувьд болонгууд өглөө ургаад өдөж гэхэд үхчихдэг байгаа. Тэрнээс ч одоо богинохон амьдрал минь. 또 꽃이 피게 만들어주는 그런 역사가 있는데 어찌 인간은 그렇게 살지 못하는지 여러분은 오늘 찾아내야 됩니다. Харин хүний амьдралыг өлөө цэцэглүүлж өгдөг тэр нэгэн байхад хүн төрлөختөн яаж одоо түүнийг мэдэхгүйгээр амьдраад байдгийм болоо. Өнөөдөр та бүхний хариултыг олоод буцаасай. Бид нар зүгээр идэж уудаад түүнийг шингээгээд энэ хорвоодор зүгээр л унтаад царээд амьдрах юм бол бидний эцсийн эцэд өөр шийтгэл хүлээж байгаа гэдгийг мэдэх хэрэгтэй. 약속하셨습니다. Бурхан өөрийнхөө Есүс Христийг энэ дэлхийдээр илгээлээд бидэнд намлагтаа. Бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан тул цорын ганц хүүгээ өгсөн. Түүнд итгэх чинь мөхөхгүй хийгээд мөнхийн амийг авах болно гэж хэлсэн байгаа. 그래서 영원한 생명을 갖게 된다라는 뜻입니다. 그래서 여러분들을 이주시키려고 하나님의 아들이 이 땅에 오신 겁니다. Хүнд мөнхийн ам өгсөн хийгээд биднийг шилжүүлэн сууршуулахаар Есүс Христ энэ дэлхийд ирж тэгээд тэрээр өөрөө шинэ газар, шинэ тэнгэрийг таны төлөө би бэлтгэр явна гэж хэлсэн. Тэгээд та нар дараа надтай хамт тэнд байх болно. Энэ дэлхий бол харанхуй хоосон 이 저주의 땅을 뭐 그렇게 매력을 느끼며 살아가려고 тэгээ худал хуурмаг байж өөр баг зүүж амьдрахаас өөр боломжгүй энэ амьдрал юунлаа тэгтлээ хорогдож энэ дэлхийгээс юундаа тэгтлээ олон зүйлийг хүснэ вэ? 그래서 이 땅을 사랑하는 자는 하나님의 아들 예수 그리스도를 사랑해서 이탈된 자가 되는 겁니다. Энэ газрыг дэлхийг хайрладаг нэгэн бол Есүс Христийн хайрны гадна байна гэсэн үг. 죄와 허물로 죽었던 너희를 살려. Эфес номын 2 дугаар бүлгийн 2 дугаар эшлэлдэр гим нүгэл дотроо өгсөн байсан чамайг би амьтаа болгосон гэж хэлж байгаа. Тэгсэн ч та нар энэ дэлхийн ёс жаягийг дагаж дагаарын хүчний ноёрхлын доор тэ сатаны нөлөөгөөр авч уур хилэнгийн хүүхдүүдийн байр суурьнд амьдарсаар байна гэж Библи хэлж байна. Эфес номын 2-ын 1-ээс 3 дугаар эшлэл. 왜 이런 현상이 내 삶에 나타나? Тэгээ миний амьдрал яагаад ийм дүр төрхтэй болсон юм бэ? Би чуулганд явсаар байгаа хэрнээ? 영적인 것을 육신적으로 가지려고 했던 것. Явсаар байгаа хэрнээ ингэж байгаа шалтгаан нь би сүнслэг зүйлсийг махан болийн зүйлс 영적인 것을 болгож өөрийнхөө амьдралд авахыг хүссэн учраас 로마서 8장 6절 сүнслэг зүйлсийг махан биеийн зүйлсээр орлуулахыг хүсэх бүрд Ром намын 8 дугаар бүлгийн 6 дугаар эшлэлдэр тэгээ махан биений бодол санаа бол үхэл хийгээд бурхны дайсан. Тиймээс махан биеийнхаа дагуу амьдрдаг нэг нь бурхны дайсан мөн гэж Ром 8-ын 6-7 дугаар эшлэлдэр хэлсэн байгаа. Тэгээд үргэлжлүүлээ бид нар Ром 8-ын 8 дугаар бүлгийн 14 дугаар эшлэлдээрээс харах юм бол бурхан бидэнд айлтгахлаа. 하나님의 영 그리스도로 바로 보혜사 성령 하나님 그리스도로 인도를 받는 사람은 곧 하나님의 아들이 됩니다. Тэгээ бурхны сүнсээр Есүс Христээр удирдуулдаг нэг нь бурхны хүүхэд мөн гэж хэлсэн байгаа. 주님 어디로 가십니까? Тэгээ бурхан 주님이 эзэн та 가고 싶습니다. хаашаа явах юм бэ? Би эзэн таны явах замыг даган явахыг хүсэж байна гэж би зүрхэндээ үргэлж үчих хэрэгтэй байтал бид нар энэ дэлхийг дагаж явахыг юуны төрөнд өртөл болгосоор байна. Тиймээс л амьдрал минь байнгын асуудалтай байгаа.
За Жо пасторыг бид нар мэднэ. 학교도 세워놓으셨다. Тэгээ Жо пастор залуугасаа маш том чуулганыг байгуулж тэ 그것도 지금 илгээлтийн байгууллагч, Христэд байгуулагч бий болгож дээрээс нь тэрээр сургуульд хүртэл байгуулсан ч гэсэн одоо энэ өндөр настай болсондоо түүнд байгаа юм юу ч байхгүй. 80이라는 나이가 되면 무엇을 하고 싶어도 안 되는 나이입니다. За хүн 80 гэдэг 80 нас хүрэх юм бол ямар нэгэн зүйлийг хийя гэж хүссэн ч хийж болдоггүй, хийж чаддаггүй тэр нас. 그것으로 인생을 살아보려고 해도 발걸음이 떨어지지 않습니다. Тэгээ би магадгүй хурааж хоримтлуулсан 그러면 зүйлсээ 어떻게 되겠습니까? амьдрах гэж ямар нэг юм хийх гэж оролцсон ч тэр нь миний хүснээр болдоггүй. 그거 하나를 서로 가지려고 싸우는 것입니다. Тэгээ эцэст нь юу болж байгааг бол миний цуглуулж өрсгөж барьсан байгаа тэр эд хөрөнгө тэр Бабелийн цаанхыг өөрийн болохын тулд эргэн тойрондох хүмүүс мань хоорондоо бие биентэйгээ алалцахад хүрнэ. Матай номын 10 дугаар бүлгийн 36 дугаар эшлэл дээр 이게 오늘날 гэр бүл чинь тэр чигээрээ хоорондоо дайсагналцсан байдал хүрнэ гэж бичсэн байгаа. Тэгээ бид бурханд итгэдэггүй хүмүүсийн амьдралын төгсгөл ийм л байх болно. 땅을 안주하려고 하고 이 땅을 여러분이 끊임없이 살아보려고 몸부림을 치는 것은 매력 없는 겁니다. Бид өөр зүйлээр энэ дэлхий дээр амьдрах гэж оролдох нь 자녀들은 Христийн хүн 하나님의 시간표를 гэж хэлэхэд хэцүү. 하나님의 시간을 어떻게 보내야 되느냐? 예배 중심으로 보내야 됩니다. Аврал авсан бурхны хүүхэд гэх юм бол бурхан надад өгч байгаа цаг хугацааг яаж өнгөрүүлэх ёстой вэ гэвэл мөргөл хүндэтгэл мөргөл эзний үгийг сонсох нь миний амьдралын гол төв болох хэрэгтэй. 여러분 영혼을 충만케 만들어 줘야 되는 Итгэл нь Христийн үгнээс итгэл нь сонсохоос ирнэ гэж хэлсэн. Тиймээс үгийг сонсохын тулд би цаг зарцуулах нь зайлшгүй зүйл. Хэрэг миний амьдралын минь гол ингээд хулгуур багнаа эзний үг болоод мөргөл болоод тэгээд тэр үгийг сонсох болох юм сонсдог байх болно гэх юм бол ариун сүнс бидний амьдралд хэрхэн ажиллахыг харах болно. Ариун сүнсийг авмаар байгаа нэг нь ариун сүнсийг авмаар байна гэд болдгийм биш. Харин Иохан номын 1:14-р хэлсэнчлэн үг хэрнээ махан бий болоод энэ дэлхий дээр ирсэн байгаа тэр үгийг тэр Есүс Христийн үгийг байнга сонсох үед ариун сүнс өөрөө тэр хүний амьдралд ирдэг. Есүс дагалдагч нартаа өөрийг нь дагаж явсан дагалдагч нар 13절서부터 20절에 기록되어 있습니다. Матай номын 16 дугаар бүлгийн 16 дугаар эшлэлдэр та нар намайг юу гэж бодож байна гэж хэлэхэд Симон Петр юу гэж хариулсан бэ гэхэд эзэн та бол Христ амьд оршигч бурхны хүн мөн гэж хариулсан. Барина Симона чи юустэй яа? 알게 한 것은 하늘에 계신 내 아버지가 알게 했고 Тэгээ Есүс Христийг чамд мэдүүлсэн нэг нь Тэнгэрт оршигч 너에게 계시의 정신을 주신 것이다. миний эцэг хийгээд тэрээр Тэнгэрийн хаалгыг нээгээд чамд илчлэлтийн сүнсийг өгсөн. 갈 때가 아니라 Тэгээ чам Тэнгэрийн хаалтын түлхүүрийг өгсөн учраас чи одооноос 음부의 권세가 너를 이기지 못하도록 хөдлөхгүй хад хийгээд 할 것이다. тэгээ би энэ хадны дээр би өөрийн чуулганыг байгуулах болно. 내가 너에게 түүний өхлийн хаалгач дийлэхгүй. 십자가의 죽음과 부활을 통하여 내가 너에게 천국의 열쇠를 주노니. Би загалмайн үхэл болон амьдлалтаараа дамжуулан чам Тэнгэрийн хаалчдын түлхүүрийг атгуулж байна. 내 새 하늘과 새 땅에 올 때까지 Шин Тэнгэр шин газар ирэх хүртэл 이 땅에서 사용하는 만큼 풀리고 매인다. тэр мөнхийн хаанчлалын түлхүүрээр энэ газар дээр тайлсан зүйл нь Тэнгэрт тайлж, энэ газар дээр хүлсэн зүйл чинь Тэнгэрт хүлэгдэх болно. 보혜사 하나님이시다. тэрхүү мөнхийн хаанчлалын түлхүүр нь Есүс Христийн илгээж өгсөн 그 천국 열쇠가 네 몸에 ариун 와 сүнс, 있으면 хамгаалагч ариун сүнс мөн. 영적인 것을 육신적인 것으로 만들려고 하지 마라. Тэгэхээр ариун сүнсийг хүлээн авсан хүн гэх юм бол зэрэг сүнслэг зүйлсийг махан биеийн зүйлсээр орлуулах гэж бүү оролт. Сүнслэг зүйлсийг махан биеийн зүйлс болгон солих гэж бүү оролт. Матай номын 16-гийн 23 дугаар эшлэлээр харахтаа 만들려고 하는 것은 사람의 일을 도모하는 자이기 때문에 그놈이 마귀 짓을 하는 것이다. за сүнслэг зүйлсийг махан биеийн зүйлсээр тайлбарлах гэж оролцох нь 사람의 일을 생각하는 베드로에게
마귀야 хүний ажил 그렇게 хийгээд 표현한 겁니다. харин хүний арга замыг ботож байсан Петрт Есүс юу гэж хэлсэн бэ гэвэл 오늘날 천국의 디아와라 열쇠를 гэж хэлсэн байгаа. 사탄아. 오해해가지고 이 땅에 바벨탑을 세워놓는 것을 천국 열쇠라고 하는데 энэ дэлхийд ямар нэгэн зүйлийг бий болгож бүтээж байгуулахыг бид нар мөнхийн хаанчлалын түлхүүрийг эзэмшиж байгаа үйл явц гэж ойлгож байгаа нь андуурал хийгээд төрөгдөл. 사람의 일을 도모하게 된 겁니다. 유럽 교회가 문을 닫고 유럽 교회가 지금 없어져 버리는 그 시대에 대한민국은 그 모델을 따라서 이 땅에 지금 어마어마한 성전들을 지어놓고 정치적 권력과 야합하여 국가를 어렵게 만들어 버린 것입니다. Тэгээ Европ чуулганы алдаа дутагдaltaй үр дүнгийн нөлөөллийг дагаад өнөөдөр Солонгос чуулгаан ч гэсэндээ уус төржиж дэлхий ижиж байна. Тэгээд түүний төлөөсийг одоо Солонгосын Христ итгэлийнхэн төлсөөр байна. 우리들이 참으로 하나님 앞에 회개하고 새롭게 거듭나 하나님의 나라와 그 의를 구하는 이제는 생명들로 이제 거듭나야 될 것입니다. Өнөөдөр бид нар Бурхны өмнө гимшил дэрж дахин төрөлтийг хүлээж авах тийхүү Христийн дотор сэргэгтэр ерөөл бидэнд өгөгдөх хэрэгтэй. Бидэнд тэ мөргөл өргөх дахин сэргэх боломж байгаа гэдэг нь ямар их ерөөл гэж. 예, 바이러스 코로나가 급증해 있는데 우리나라는 그래도 어찌됐든 질서를 잡아가고 있는 겁니다. Коронавигоос болоод дэлхий тэр чигээр ялангуяа Европын чуулганууд Европоос тэр чигээр чуулган цуглах нь битгий лист тийш хөдлөгч хориотой байгаа. Яг Солонгосын хувьд ч гэсэндээ асуудал амаргүй байгаа ч гэсэндээ бид нар Бурхны ивэлтээр харьцангуй мөргөл өргөх боломжтой тэр төсөл байдалд байна. 전도문을 열어 주시는 것입니다. Бурхан Солонгосоор дамжуулж тэ өөрийнхөө сайн мэдээг тунхаглахын тулд Солонгост бүх улс орны хавьд хаалгыг нээж байна. 창세기 3장 15절 Эхлэл намын 3 дугаар бүлгийн 15 дугаар ишлэлээр амлагдсан байгаа тэр амлалтны дотор байгаа хүмүүсийн амьдрал Үлс намын 1-р бүлгийн 8 дугаар ишлэлдэх 자신과 영적 싸움, тэр тунхаглал 사탄과의 биелхэн 영적 гарцаагүй. 싸움을 진행하는 자들에게는 바로 오직 성령 충만을 받을 수 있는 자격을 갖춘 자가 되는 것입니다. өөрөө өөртөөгөө энэ дэлхийд нөхцөл байдалтай сүнслэг тэмцэл хийдэг 이 хүмүүсийн 진리가 이제는 хүмүүсийн дээр 여러분의 이제는 고린도 아론 сүнсний дүрэлт өгөх болно. 6장 1절 2절에 여러분의 것이 되기를 축복합니다. 20 дугаар Коринт намын 6 дугаар бүлгийн 1-2 дугаар ишлэл таних болох болтугай гэж өрөөж байна. 헛되이 받지 말고 사실적으로 받아라. Бурхны ивэлийг 그래서 2절에 뭐라고 хоосон буу болго. 은혜 받을 만한 때가 되었다. Тэгээ бид одоо ивэгдэх цаг байна. Тааламжтай цаг байна. Шинэ цаг ирсэн. 속에 몸부림치는 것이 아니라 25시가 시작됐고 영원한 시간표가 시작됐다. Тэгээ сатаны цаг хугацаанд дотор цалааны тэр нөлөөлийн цагын дотор бид нар яахаа мэдгүй тэлчлэх биш. Харин бидний мөнхийн тэр ерөөлийн цаг одоо бидний амьдарч байгаа энэ цаг юм. Бид одоо хоосон дэмий юм ярьж хоорондоо маргалдаж зүтөөрөлцөх тэр цаг хугацаа биш. Харин энэ өдөр бол авралын өдөр. 하나님의 자녀 되어지는 권세를 우리에게 주신 것이다. Өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэр итгэдэг хүмүүс Бурхны хүүхэд болох эрхийг тэрээр өгсөн. 1-р Коринт 3 дугаар бүлгийн 16 дугаар эшлэлдэр бид Есүс Христийг хүлээн авснаас болж Бурхан бидний дотор өөрийн ариун сүнсний сүмийг байгуулсан хийгээд ариун сүнсээр бидний дотор оршин байна хэмээн хэлдэг. 그 그리스도는 바로 17절에 За 1-р Коринт 3 дугаар бүлгийн 17 дугаар эшлэлээр тэр Есүс Христ бол үнний сүнс. Ром намын 8 дугаар бүлгийн 2 дугаар эшлэлээр Есүс Христийн дотор байгаа ариун сүнсний хууль нь бидний гэм нүглийн болон үхлийн хуулиас чөлөөлсөн юм а. Тэрхүү үнний сүнс бидний дотор хамт оршин байна. 그래서 로마서 8장 1절에 그리스도 예수 안에 있는 자만이
정죄함을 받지 못한다. Ром номын 8-р бүлгийн 1-р эшлэлээр Есүс Христийн дотор байгаа хүмүүст ямар ч ял байхгүй. 드디어 우리에게는 15절이 응답으로 와 있는 것입니다. Ром 8:15 너희는 다시 무수하는 영의 종의 영을 받지 아니하고 양자의 영을 받았으므로 бид айдсын болон боолчлын сүнсийг хүлээж аваагүй. Харин үрчлэлийн сүнсийг хүлээж авсан хийгээд бүтээгч бурхан эзэн бидний аврагч, бидний эцэг, бидний хаан 우리의 구원자가 되시고 우리의 그리스도가 되신 бид 것이다. загалмаа дээр цовдлон алсан байгаа тэр Есүс Христ бидний аврагч болсон хийгээд тэрээр бидний бурхан эцэг болсон юм. 우리를 위하여 십자가에 못 박혀 죽으신 그 예수가 Бидний төлөө загалмай дээр цовдлогдсон амиа өгсөн байгаа тэр Есүс Христ 우리가 영접함으로 살아계신 창조주 하나님을 새 하늘과 새 땅을 건설하실 수 있고 무수보지 못하시는 일이 없으신 бидний аврагч эзэн болсон. Тэр хийж чадахгүй зүйл гэж үгүй. 아빠가 되어 주셨다. 그래서 그리스도를 소유하고 그리스도 그 이름을 높이고 그리스도 그 이름을 부르는 자를 하나님은 부욕해 하시는도다. Христийн нэрт алдыг өргөж Христийг өргөмжилдэг нэгнийг бурхан өөрөө ариун дэлбэгээр өрөөх болно. Христийн нэрийг дууддаг хүн ичхүүрийг хүлээн авахгүй хийгээд Христийн нэрийг дууддаг нэгнийг бурхан өөрөө авралт хүргэх болно. 그래서 로마서 8장 우리는 16절에 Ром номын 자가 된 것입니다. 8-р бүлгийн 16-р эшлэл. 성령이 친히 우리의 영과 더불어 Ариун 우리가 сүнс 하나님의 자녀인 бидний 것을 сүнстэй нэгдэж 증언하노니 бид бурхны хүүхэд гэдгийг гэрчилдэг. 17-р эшлэлээр тэгээ бурхны хүүхэд нь муу юм бол бид нар өв залгамжлагч мөн хийгээд бурхны өв залгамжлагч хийгээд бид Христтэй хамт өв залгамжлагч хийгээд түүнтэй хамт алдрыг хүлээн авахын тулд түүнтэй хамт энэ газар дээрх зовлонгонч болтугай зовлонгонч гэсэн хүлээж авах ёстой. 여러분 제가 늘 하는 말이 있어요. За миний баян хэлдэг үг би 진짜 부자는 밥 세 끼를 안 드신다라는 거. үнэхээр баян хүн өдөрт 3 удаа 노가다 뛰는 사람이나 세 끼 먹지. хоололдоггүй. 그러면 Ядуу байх тусмаа хүн 빨리 눈치를 채야지요. өдөрт олон удаа хоол иддэг. 예수님이 뭐라고 말씀하셨습니까? 이 땅에 육신의 떡으로 사는 게 아니다. Есүс юу гэж айлцсан бэ гэхээр энэ газар дээр амьдарч байгаа хүмүүс зөвхөн 떡을 먹고 사는 것이 승리하는 길이다. тэгээ талахаар амьдрах юм биш ээ. Харин бурхны амнаас гарах үг буюу тэр талах өөрийгөө талах баймын талах гэж хэлсэн Есүс Христээр амьдардаг юм. 피를 먹는 자는 Тэгээ миний мах цусны хуваалцагч нь сүнслэг нүд нээгдэнэ гэж хэлсэн байгаа. 충만할 수 있고 Тэгээ Есүсийн мах цуснаас хуваалцагч нэгний сүнслэг нүд нь нээгдэж энэ дэлхийг захирч эзэмшиж өөрийнхөө хүслээр тэгээ хөдөлгөөж чадах тэр бурхны хүчийг олж авдаг. 가난함을 벗어날 수 있고 부자들을 능히 이길 수 있는 영적인 힘을 가지면 되는 것이다. Тэгээ бид нар ядуурлаас ангижрах тэгээ баячуудын ч дээр зогсож чадах тэр сүнслэг хүчийг өвлөн авах хэрэгтэй. Тэрнээс Библиэлд Тэнгэр газар дээр бүхий л эрх мэдлийг надад өгсөн тул та нар яв. Тэгээ бүхий дэлхийн үндэстэг болон хүртэл тэгээ бүхий л үндэстэг миний дагалдагч болгоо гэж хэлсэн. Тинхүү эцгийн тухайн нууц, хүүгийн тухайн нууц, ариун сүнсний тухайн нууцыг тэгээ заадаг хүмүүсийг тэгээ заахаар явж байгаа хүмүүсийг бурхан харах болно. 그래서 사도 바울은 그리스도에게 미쳐버려 가지고 뭐라고 표현합니까? За Илч Паул Христэд солиорч юм. Христэд солиорч Христэд бүрэн уусаж тэгээ би өдөр болгон Христийн дотор олдохын төлөө зүтгэдэг гэж хэлсэн байгаа. Би аль хэдийн олж авсандаа ч юм биш, аль хэдийн бүгдийг нь би болгочихсандаа ч юм биш. Харин би өөрийн зорилгоо шин тэнгэр шин газар тавиад би өдөр болгон тэнд хүрэхийн тулд урагшилж би тэмцээнд оролцож яваа юм шиг гүйж байна гэж. Христийг мэдэх мэдлэг нь энэ дэлхий дээр хамгийн хосгүй давуу мэдлэгэ гэж Паул бичсэн байгаа. 철학, 신학 이런 걸 나는
배설물로 여긴다. Тэгээд Паул энэ өдөр хүртэл миний энэ дэлхийгээс олж авсан байгаа тэр Библийн мэдлэг, теолог, тэгээ өөр бусад бүхий л мэдлэгүүдээ би хог Христийн дотор олдохын тулд би хог мэд үтсэн гэж Библи бичсэн байна. 똥을 주물르고 있으니 냄새가 날 밖에 없지. 그래서 더러운 자라는 취급을 당하게 되는 겁니다. Хүмүүс харин жинхэнэ мэдлэгийг Христийн тухай мэдлэгийг биш харин ам өгдөггүй мэдлэгийг барьж байгаа. Тэр нь ялгацснаас ялгаагүй учраас бохор муухай үнээр гарахаас өөр аргагүй. 그리스도에 관하여 메시지를 해야 사람의 영혼이 살게 되는 거예요. Хүн Есүс Христийн тухай тэр үгийг ярьж байж түүнээс болж хүний сүнс сонсож байгаа нэгний сүнс амьдардаг. 영혼을 죽이는 거고 영혼을 빼앗아 버리는 것입니다. Хүний бие болгосон шашин шүтлэг нь хүний сүнсийг харин ч хулгайлж 하나님이 үхэлд 주신 хүргэдэг. 복음은 영혼이 살찌는 거예요. 영혼이 춤을 추는 거고 영혼이 자유하는 거고 Бурханаас ирдэг сүнс нь бидэнд мөнхийн эрхчлөлөг өгдөг, мөнхийн баяр хөөргийг өгдөг, мөнхийн тэр хүч чадлыг өгдөг. 그래서 성령 충만을 체험한 사람들이 기록돼 있잖아요. Ариун сүнсээр дүүргэгдсэн хүмүүсийн тухай тэмдэглэл Библиэд бий. 야곱의 하나님, Авраамийн бурхан, Исаакийн бурхан, Яаковын бурхан, Йосефийн бурхан. 41장 38절에 무엇으로 충만한가를 들여다보세요. Эхлэл номын 30 хэдгээр эшлэлээр 41-р Исламын 41-ийн 38 дээр Йосеф юугаар дүүргэгдсэн байсан тухайд тэмдэглэсэн байгаа. Бурхны сүнсээр хөтлөгдсөн гэж хэлдэг. 이르되 이와 같이 Тэгээд 하나님의 тухайн үеийн 영에 Египтийн хаан 감동된 Фараон 사람을 хаан 우리가 어찌 Йосефийг юу гэж тодорхойлсон бэ гэхээр Бурхны сүнсээр хөдлөгөгдсөн ийм Йосеф шиг хүнийг бид дахиж хаанаас олох вэ гэж хэлсэн байгаа. 모든 경제권을 요셉에게 맡겨버린다. Тэгээд Египтийн газар нутагдах бүхий л санхүүгийн эрх мэдлийг Йосеф даатгсан байгаа. 권력을 이기는 하나님의 힘을 가진 자. Энэ дэлхийн эд хөрөнгөтэй нэгний эрх мэдэлтэй нэгнийг ялах хүч болдог Бурхны хүч чадал. 그리스도의 이름으로 사건 앞에 감정이 움직이려고 하는 육신적 반응을 사로잡아 그리스도 이름으로 복종. Тэгээ бидний амьдралд болдог ямар нэгэн үйл явдлын үнд сэтгэл хөдлөл минь удирдах сэтгэл хөдлөлөөр хандхад хүргэдэг тэр махан биеийн бодол санаа сэтгэл хөдлөлийг Есүс Христийн нэрээр нураа. 만나서 음란을 저지르지도 않았는데 그 음란한 여자가 자기를 모함하여 За Йосефийн амьдралыг харах юм бол завхаарлын сэтгэлээр дүүрэн байгаа эмэгтэйдэд тааралдаад тэр завхаарлалд нь уруу татагдаагүй байсныхаа төлөө тэрээр түүнд завхаарлалаар дүүрэн эмэгтэйд хүтэгдээд шоронд хүртэл орсон байгаа. 질투 속에 먹는 문제 앞에 감정으로 여러분 욕망으로 분노로 살아가는 형들처럼 인생을 살지 않고 Йосефийн хувьд болохоор тэгээ хоол хүнс идэж уух өмцөх хувцснаас болж би биендээ атаархаж уур хилэн өсөө хорцол дотор амьдарч байсан ах шиг амьдраагүй байгаа. Харин тэрээр түрүүний хэлсэнчлэн Фараон хааны дүгнсэнчлэн Бурхны сүнсээр хөдөлгөгдсөн нэгэн байсан баг. 지난날의 모든 과거들을 슬픔으로 상처로 약점으로 시달리는 존재가 아니라 Өнгөрсөн өдрүүдийнхаа зовлонгоос болоод сэтгэлийн шарахаар дүүрэн, үзэн ядалтаар дүүрэн, хорслоор дүүрэн тийм нэгэн болоогүй. Харин өнгөрсөн тохиолдсон тэдгээр үйл явдлуудыг Бурхан руу илүү нэг алхам ойртох шат болгон хэрэгжилж тэгээ ирээдүйд Бурхан надад өгнө гэж амласан тэр ерөөлөөс тасарсан Йосефийн амьдралыг хараач. Эхлэл намын 45 дугаар бүлгийн 5 дугаар эшлэлдэр Йосеф бах нартай хожим юу гэж хэлж байгаа вэ гэхээр та нар намайг Египт улсад боол болгон зарсандаа тэг гимшиж тэг шандаж зүтгэгч хэрэггүй. Тэгээ та нар намайг хэдий зарсан ч гэсэндэ Бурхан олон хүнийг амьтаа байлгахын тулд намайг та нараас их түрүүнд Египт рүү явуулсан байна гэж хэлсэн байгаа. 그 사람은
반드시 하나님이 보호하시고 지키시고 하나님이 지금도 아브라함의 하나님, 복의 근원의 하나님이 역사하신다. Бурхны амлалтан дотор байгаа нэг ямар ч нөхцөл байдал байсан ч гэсэн Бурхан заавал өөрөө хамгаалах хийгээд Авраамд өгсөн байгаа ерөөлийн үндэс байх тэр ерөөлийг ч гэсэн өгөх болно. 하나님의 일 속에 참으로 있다면 우리는 오늘 여러분 행복한 자가 되는 것입니다. 사무엘상 16장 13절에 За 1-р Самуэль намын 16-р бүлгийн 13-р эшлэлдэр 다윗을 말하는 겁니다. Давидын тухай гарч байгаа. 사무엘이라는 선지자를 통하여 바로 기름 Тухайн 부음을 үед 받은 Самуэль гэдэг дахилч зүнчээр 기름을 부음을 받았는데 тусалгааг хүлээж авсан байгаа Давид. Тэгээд таан болно гэж тослогдсон хэрнээ тэрээр таан болж чадаагүй. 40 жилийн туршид тэрээр бутаж хөөгдөж тэгээ оргож цухтаж тэгээ ганцаардал гуникрал дунд амьдарсан байгаа. Тэр өөрөө ямар нэгэн буруу хийсэн учраас тэгсэн юм биш. 골리앗과 싸운 것밖에 없어. Тэг өөрийнхөө үндэсний төлөө Голиаттай дайцнаас өөр Давидын хийсэн зүйл байхгүй байсан ч гэсэндэ харин тухайн үеийн хаан Саул тэр атаархал үзэн ядал хорслоосоо болоод Давидыг амийг хорохыг хүсэж байсан байгаа. Тэглээгээд Давид Саулыг үзэн ядаж түн гомдолоочгүй. Харин тэрээр дуулал намын 23 дугаар эшлэлдэр 23 дугаар бүлэгдэр юу гэж үлдээсэн бэ гэхээр үхлийн хөндийгөөр туулсан ч би хор хүмүүдээс айхгүй. Намайг үхлийн хөндөө дотор хөндийгөөр туул явахт ч айцгүйгээр амьдрах боломжийг өгсөн байгаа. Тэр бурхан намайг тусалсан. Би түүний дотор баярлан хүрэх болно гэж Давид өчин хэлж байсан байгаа. 원수의 목전 속에서도 하나님의 사람을 찾아내는 거. 그래서 충신된 Бурхан тэр дайснуудын минь дунд ч гэсэн надад зориулж ширээ засах болно гэж тэр итгэл дотор өчсөн. 믿음에 반대되어지는 사람이 누군가? Итгэлийн эсрэг хүн 믿음의 хэн бэ? 사람은 누구인가? Итгэлийн хүн гэж хэн бэ? 이걸 보는 영적인 눈이 열렸다 이 말입니다. Үүнийг харж чадах сүнслэг нүдэн нээгцэн хүн гэж бид Паулыг хэлж болно. Тиймээс л тэр Яхова эзэн миний хончин, Есүс Христ миний бамбай, миний хорогдох газар. Тиймээс би эзэн дотор амьдрах болно. 기름 부음이 이런 것입니다. Тослогдсон гэдэг бол ийм утгатай. 근데 오늘날 우리는 기름 부음을 받았다라는 수많은 목사님들과 수많은 성도님들은 왜 그렇게 점점점 타락해 가는 것입니까? Харин энэ цаг үед тэ Бурханаас тослогоо авсан гэж хэлж байгаа. Тэдгээр олон чуулганы удирдагч нар, чуулганы итгэгч нар улам бүр завхралт хүрсээр тэд ингээд харанхууд хаашаа явахаа мэдэхгүй төрөгдөл донд байсаар байгаа вэ? Тэгээ чуулган өнөөдөр баг муус үнсний тоглоомын газар шиг байдалтай болж хоорондоо хагаралдаж, хооронд нь хагаралдуулж, муудалцаж, бие биенийгээ улам дорд амьдруулахын тулд үг хэлээ хурцалцааж байна. 삐그덕거리는 것들에 기름칠 해주는 겁니다. За бид ариун сүнсний тосолгоог хүлээн авна гэдг нь ингээд хахирч байгаа ингээд тэр хаалганд ингээд тос төрхтэй адил. Ром намын 16-гийн 17 дугаар эшлэлдэр 분쟁을 일으키거나 거치는 자들이 아니고 харин дагалдагч нар ямар байсан тухай бичгтээ 살피고 그들에게서 хагарал зөрчилдөөнийг бий болгодог байгаагүй харин тэд нар хагарал зөрчилдөөнийг бий болгож муугийг тархич хүмүүсээс холддог хүмүүс байсан байгаа. 그들을 버리지 못하고 떠나지 못하고 그렇게 묶여 있을까요? Харин бид нар тэр хорон муг тарьдаг хүмүүсээс бид нар яагаад холдож салж чаддаггүй гэвэл хувийн эрх ашигынхаа төлөө хүмүүс тэгдэг. Надад ашигтай ямар нэг юм байгаа учраас бид Бурханыг сонгох хэрэгтэй биш гэж үү? 거룩하시기 때문에 나는 거룩적으로 방향을 틀어야 되는 거 아닙니까? Надтай хамт оршигч тэрээр өөрөө ариун учраас бид ариун байх тал руу хазаах ёстой биш гэж үү? 거치게 만드는 자들에게 붙어서 끊임없이 원망 불평 믿음의 반대 속으로
Харин бид нар хагралыг тарьдаг, чуулганыг хагаралд хүргэдэг тэдгээр хүмүүсийн хажууд очиж найалтаад улам тэр үйлсэнд хүч нэмсээр байгаа биш үү? За Ром намын 16-гийн 18 дахь 이 эшлэлдэр 같은 자들은 우리 주 그리스도를 섬기지 아니하고 다만 자기들의 배만 тэгээ 섬기나. эдгээр хүмүүс бидний эзэн Есүс Христэд үйлчлэлдэггүй хийгээд тэд нар өөрсдийнхөө гидсийг өөрсдийнхөө ходоодонд л үйлчилдэгэ гэж хэлсэн байгаа. 성령을 받지 않아서 빠져나올 힘이 없는 Тэд зөвхөн үгээрээ л дуулууртай байдаг. 반드시 여러분, 네, 여러분이 Тэд 창세기 3장으로 Ариун сүнсийг мэдгүй байгаа учраас хүлээн аваагүй учраас Эхлэл намын 3 дугаар бүлэг дээр гардаг 3 дугаар бугаас эхлэлтэй тэр 벗어날 수 있게 되는 겁니다. гимт хүлээстэй хэвээрээ байна. 근데 오늘날 창세기 3장이 아주 먼 옛날 전설의 고향으로 생각하고 있으니까 Харин өнөөдөр чуулганууд Христ итгэгч нар Эхлэл намын 3 дугаар бүлэг дээр эхэлсэн байгаа тэр гим нүглийн үндэс суурийг дээр үед болсон нэг домог яриа шиг 모세 것이 아닙니다. боцоор байгаа. Тэр үед Библийн Эхлэл номон дээр бичигдсэн байгаа тэр гим нүглийн эхлэл тэр гим нүглийг хэрхэн давах ёстой вэ гэдэг тэр арга замтай бидний хувьд дээр үеийн яриа байх ёсгүй. Яг одоо миний амьдралд хэрэгжих минийх байх ёстой. Ром номын 16 дугаар бүлгийн 19 дугаар эшлэл дээр юу гэж байгаа вэ гэвэл та нарын дуулууртай байдал чинь бүх хүмүүс сонсогдсон. 영적 싸움의 모델이 된 자들입니다. Бид хагарал зөрчил үүсгэдэг нэгэн байх ёсгүй. Бид харин итгэлийн хүн дуулууртай хүн байж тэр дуулууртай байдлаар бусдад сонсогддог хүн байх хэрэгтэй. За 19 дугаар эшлэлээр 20 дугаар эшлэлээр яхад амар тайвны бурхан эзэн та нарын хөлд ор сатаныг бэлтгэшгэх болно гэж хэлсэн. Биднийг гим нүглийнхаа хүлээснээс чөлөөлөгд гэж тийхүү харанхуйн гим нүглээс чи сугран гарч чадна гэж хэлээд амар тайвны бурхан эзэн сатаныг бидний хүллийн хөлд ор гэж гүйлсэн гэж бичсэн байна. 말씀에 순복하고 마귀를 대적하는 자들에게는 Эсний 가만히 있으면 үгэн 하나님이 дуулууртай 이제는 байж 싸우시는 겁니다. диавол 보세요, 여러분. зай өгдөггүй хүмүүс зүгээр байсан ч бурхан тэднийг удирдах болно. 스스로 계시고 우리의 창조주 되신 우리의 구원자 되신 우리에게 Египтээс гарсан номын 14 дугаар бүлгийн 14 дугаар эшлэлдэр өөрөөрөө орш бурх Яхова юу гэж хэлсэн бэ гэвэл би та нарын төлөө дайтна гэж хэлсэн. Тиймээс та нар 여호와라는 말은 다른 말이 아닙니다. зүгээр 싸우시는 하나님. хүлээ гэж хэлсэн байгаа. 너희를 위하여 싸우시리니 너희는 가만히 있을지어다. Египтээс гарсан номын 본문이 야고보서 14 дугаар бүлгийн 14 дугаар эшлэлдэр эзэн та нарын төлөө байлдан та нар зөвхөн чимээгүй байна. Яков намын 4 дугаар бүлгийн 7 дугаар эшлэлдэр юу гэж хэлж байгаа вэ гэвэл тиймээс та нар бурхан дуулууртай захирагд. 여자의 우선 메시아 그리스도 그 이름에 너는 순복하면 마귀를 뭐예요? 대적하게 될 것이다. Тэр бурхны үгэнд дуулууртай байх үед диаволыг эсэргүүцэж байгаа нь тэр 사탄을 너의 발 아래 상하게 하실 것이다. тэр нь бид нар муу сүнсийг бяцгашгиж байгаа үйл явдал. харин бид үүнийг хийхгүй 더 이상해지는 겁니다. харин ч хүсэл шунлаа дүүргэхээр хүсэл шунлаа дүүргэх юм бол бид улам дорооцоор байх болно. 깊이 물에 잠그라는 것입니다. Усан баталгаа гэж юу хэлдэг вэ гэхээр хуучин хүний өхөөлөх тухай яриаг илэрхийлдэг 이제는 байгаа. 너의 시간표가 끝났고 하나님의 시간표로 살아라는 겁니다. Тэгээ би өгсөн миний хуучин хүн өгсөн би үгүй болсон миний хуучин цаг миний хуучин төлөвлөгөө байхгүй одоо бурхны цаг миний амьдралд эхэлсэн гэж амьдрах нь тэгээ усан баталгаа ни гол утга байгаа. Харин бид нар усан баталгаа гэдэг ёслыг хийлгсэн ч гэсэн одоо ч гэсэн би өөрийгөө өхөөлөхгүй өөрийнхөө шунал дотор амьдарсаар байна. 그리하면 네가 산 것이 아니라 네 안에 өөрийгөө Есүс Христтэй хамт загалмай дээр цовдол 그걸 성령의 기름 부으심. тэгж байж би амьдрах биш миний дотор Есүс Христ цаашид надтай амьдрах болно. 바꿔야 돼요. Бид хуучин хүнээ шинжлэн өөрчлөх хэрэгтэй. Тэгээ бид хуучин хүннээр амьдралд ахвал манай гэр бүлдэх асуудал шийдвэрлэгдэхгүй. Хоолныхоо ширээн дээрээс л аль хэдийн та нарын хоорондоо хагарал эхлэх болно. Тэгээ хоолныхоо ширээнд тойр суучаад би бинийгаа үдсэн ятсан харцаар харж тэгээ хорон муу үгээр би бинийгаа гатхна.
여러분의 안방은 또 어떤 상태입니까? Тэгээ унтлагын өрөө чи ямар байдалтай 여러분의 байна гэж. 주방은 어떤 상태고? Хоолны өрөө чи ямар байдалтай 여러분의 байна. 목욕탕은 화장실은 어떤 상태입니까? Тэгээ нойлын өрөө, угаалгын өрөө чи ямар байдалтай байна. 들여다보세요, 진짜 여러분. Хар та нар бодит байдлыг байгаагаар нь 이게 хар. 인간인지, 이게 삶인지. Тэгээ энэ амьдрал юм уу? Энэ үнэхээр хүний амьдрах ёстой амьдрал юм уу? 처절하게 지금 우리는 농락당하고 Бид 우리의 өдөр 모든 болгон тэр мөс нүсний нөлөөнд тэр дарлуулж 삶의 축복을 다 상실해 버린 채 тэр бурхан бидний амьдралд өгдөг тэр амьдралын өрөөлөл бүгд миний амьдралд байхгүй байгааг олж харж магадгүй. 오늘 여러분의 집을 영적 싸움하는 집으로 만드십시오. Өнөөдөр та өөрийнхөө орон байрыг өөрийнхөө гэр орныг сүнслэг тэмцэл хийдэг тэр орон зай болгон өөрчил. Тэгэх үед бурхан таны төлөө тэмцэх болно. 마귀를 무릎 꿇게 만드시고 Бурхан таны хөл доор муу сүнсийг авчирч тавьж хийгээд явал таны өмнө сөхрөх болно. Тиймээс Есүс Христээр таны амьдралд бэлхэн дүүлж 이제는 여러분이 우뚝 서게 되는 것입니다. дахин алдаа дутагдалд хүрэхгүй байхаар бурхан таныг барьж байгуулах болно. 70년대, 60년대, 70년대 За 60-70 оны үед 부동산 투기만 했습니다. Христ итгэл одоо Солонгосны Христ итгэл үл хөдлөх хөрөнгө 국가가 지금 혼란에 빠지게 됩니다. үл хөдлөх хөрөнгөнд маш их анхаарсан байгаа. 돈을 벌어 그 자녀들이 미국을 보내게 돼. 미국에 유학을 보내게 됐죠. Тэгээд маш их мөнгө олоод тэгээд тухайн үеийн хүмүүстэй 거기에서 хүүхдүүдээ 나타나는 현상이 지금 Америк руу 사회의 혼란입니다. сургуульд явуулсан хийгээд одоо тэрний үр дүнд ирээд одоо өнөөдөр энэ хүүхдүүд нь ирээд Солонгос улсыг одоо энэ 엘리트 군단은 учраа олохгүй байдал төргээд байна. 필요 없습니다. 사회에는 예수 그리스도를 믿어 하나님의 지혜를 가진 자들이 Энэ нийгэмд элит байлаа гэд нийгэм сайн байдаг юм биш. Харин Есүс Христийг мэддэг тэр Бурхны мэрэгэн ухаанаар амьдардаг хүмүүс байж нийгэм өөрөө амьд байдаг. 요셉과 다윗은 엘리트가 아니었습니다. Йосеф мөн Давид 하나님의 영에 충만한 тийм 자들. их элит гаралтай хүмүүс байгаагүй. 여러분도 Тэд 알다시피 Бурхны сүнсээр дүүрэн хүмүүс байсан 다니엘과 байгаа. 메삭과 사드랑 Даниэл, Мишах, Абеднего 하나님의 지혜를 가진 자들이에요. тэд бүгд Бурхны мэрэгэн ухааныг хүлээн авсан хүмүүс байсан. 여러분도 알다시피 사도행전 7장 55절을 들여다보십시오. Таны мэдэж байгаачлан Үлс намын 7-р бүлгийн 55 дугаар эшлэлийг хар. Стефан ямар хүн байсан бэ 성령에 гэдгийг 충만하여 ариун сүнсээр дүүрэн байж Тэнгэрийг Тэнгэрт анхаарлаа төвлөрүүлж Бурхны алдрыг тэгээд Бурхны хажуу зогсож байгаа Есүс Христийг харж тэрээр Тэнгэр элчин тэр харцтайгаар тэрээр чулуудуулж өгөж байгаа тухай гардаг. 사망의 쇠사슬에서 여러분 해방받게 되면 절대 죽음을 두려워하는 게 아닙니다. Хүн үхлийн хүлээснээс салах үед тэ үхлээс айхаа болдог. Удаан энэ дэлхийд амьдрнаа гэдэг нь тийм ерөөлттэй урт наслал биш. 착각입니다, 여러분. Тэгээ удаан энэ дэлхийд амьдрнаа гэдэг нь тийм одоо энэ дэлхийн урт наслалтын ерөөл биш. Есүс 33 наснда өгсөн. Тэгвэл энэ хараал юм уу? Стефан залуу наснда Есүс Христийг тунхагсаас болж чулуулж өгсөн байгаа. Энэ тэгээ ерөөл юм уу? Энэ тэгээ хараал юм уу? Харин Стефан тэрээр нүдээ өргөн тэнгэр өөд харж Бурхны хаанчил Бурхны алдрыг харсан байгаа. Тэгээ хүн нүдээ ханаад амин таслагдах үед бидний би газар шорондоо боцох болно. Нэг удаа өгөх нь хүмүүст огтоогдсон түүний дараа шийтгэл бий гэж Библиэд хэлсэн байгаа. 눈이 열린 사람은 바로 새 하늘과 새 땅을 이주할 수 있을 만큼 자격이 Тэр шийтгэлийн үед сүнслэг нүдэн нээгдээд Бурхны алдрыг харж чадаж байгаа тэр нэгэн Бурхан бидэнд бэлтгэхээр явсан байгаа шинэ тэнгэр шинэ газарт орох болно. Тиймээс ариун сүнснийг хүлээн авахтан хамгаалагч, ариун сүнс, туслагч, ариун сүнс тэрээр өөрөө Бурхан эзэн. 하나님의 영입니다. Тэгээ би өөрийнхөө биеийн зайлшгүй байх ёстой зүйлээр Бурхны сүнс. 이 그리스도의 영이 내 몸에 있어야 영적인 것을 육신적으로 바꾸려고 하지 않는 것입니다. Христийн сүнс надтай хамт байж би сүнслэг зүйлсийг махан зүйлсийн зүйлээр солих гэж оролдохгүй. 육신적인 것으로 바꾸려고 하는 것은 여러분 무지무지한 불건전한 신비주의가 되는 겁니다.
이것을 언제나 이용해 가지고 사탄은 공격하는 겁니다. Тэгээ сүнслэг зүйлсийг махан биеийн зүйлсээр солих гэж оролдох үед муу сүнс түүнийг минь ашигладаг. ашигладаг. 생겼느냐고 그랬더니 세상에 갓을 썼더라나. 시험을 이렇게 기르려고 하얀 옷을 입고 자기에게 그 도포자락으로 이렇게 감싸줬대. За бурхан яаж нэг хүн 그 л 하나님만 또 한 번 계속 만나보려고 юу бурхантай нэг удаа уулзсан гэж хүн юу гэж хэлсэн бэ гэвэл бурхантай уулзсан чи тэр бурхан ингээд сахлан амар ур цагаан ингээд цагаан нөмрөвтэй ирээд намайг тавирч өгсөн гэд тэгээд тэр бурхантай дахиж уулзах га тэрээр ууланд очиж залбираа тэрнээс яасан бүр 아니 하나님을 더 만난 사람 숨 몸에 박아? 썩는 냄새가 나면 되겠습니까? 구원의 냄새가 나고 은혜의 냄새가 бурханд 나야 итгэдэг хүнээс авралын үнэр ангилан үнэр гарах хэрэгтэй. 하나님 만났다고 하는 보살령을 가진 사람들을 보세요. 집집마다 들여다보세요. 무당보다도 더 더럽게 해놓고 있어요. Тэгээ бурхантай уулзаад ирлээ гэж олон хүмүүс ярьдаг. 그런 집구석을 만들어 놓고 남편한테 하나님 믿으라고 하니 그 남편이 믿겠습니까? Тэгээ бурхантай уулзаад ирсэн гэж хэлээд гэрээ бараг бөө мөргөлөөс 7 дор байдалтай болгочход 자기가 훨씬 나은데. тэгээ бурхантай чи бурханд итэг гэд нөхрөө дарамтлаад байгаа тэр байдал дотор нөхөр нь бурханд итгэхгүй. Бараг бурханд итгэс бурхантай уулзсан гэхээсээ 모든 사람들이 지금 уулзаагүй байхдаа хамаагүй дээр байсан байгаа. 사기를 지금 당하고 있는 겁니다. 누가 복음을 말해주지 아니하니까. 복음은 하나님을 만나는 길이 되는 거고. сайн 복음은 мэдээг 새로운 생명으로 ярих тун. Сайн мэдээ бол бурхантай уулзах зам. 자유케 되는 것입니다. Сайн мэдээ бол биднийг шинэ амьдралтай болгож өөрчилдөг. Сайн мэдээ биднийг 더 쪼그라드는 거잖아요. 그래서 우리 эрхчлөлтөй 예수님은 болгодог. 대제사장들, 제사장들, 서기관들, 유대인들 하나님을 1등으로 잘 믿는 자들 앞에 드디어 Есүс тухайн үеийн шашны эрх баригчид 말씀하고 있는 тандж юу гэж хэлсэн байг бол Лук намын 13-16 дугаар эшлэл дээр 이 딸은 12해 동안 사탄에게 매인바 되었다. за 18 жилийн туршид сатанд хүлэгдсэн Авраамийн охин 이 딸은 18년 동안 이미 энэ Авраамийн охин гэж охин ч гэсэндээ 18 жилийн туршид сатан гэдэг гимнүглийн хүлээсэнд ор байна. 이 매인 것을 예배 때마다 와서 풀어주는 것이 당연한 일 아니냐. За энэ хүлээсийг мөргөлийн цагтууд дээр ингэж 목사들이 хүлээсийг тайлах нь хийх ёстой зүйл биш гэж юу. Харин тухайн үеийн мастерууд гэж хэлэгдэх хүмүүс шашны удирдагч нар тэд нэр түүнийг хүлээснээс тайлахгүй байсан байгаа. Тайлж чадахгүй шалтгаан нь тэдний дотор ариун сүнс үгүй. 성령이 있으면 그걸 풀어내는 거예요. Ариун сүнсний хүч 그래서 чадал 우리는 байгаа 만인 хүн 제사장이라고. муу сүнсний хүлээсийг таслаж чадна. 베드로전서 2장 9절에 우리는 왕 같은 제사장이다. Тиймээс л 1-р Петр номын 2-р бүлгийн 9-р эшлэлдэр 그 사탄에게 би 지금까지 хаант 18년 дахилч 동안 гэж. 체질화되어졌던 것들을 묶인 것들을 풀어내는 거예요. Тэгээ миний амьдралд байсан бузар муу зуршлуудыг хүлээсүүдийг Есүс Христийн нэрээр таслаж чадах тэр хүч чадалтай нэгэн учраас л хаан дахилж 소리를 가지고 희미한 가로등 아래 늘 희미한 소리를 내고 있는 거예요. 여러분, 하나님은 반드시 우리에게 사랑을 주시리라고 저는 믿습니다. тэгээд тодорхойгүй яриа тийм итгэлгүй дуу хоолоогоор 이미 끝났다 인간아. ном ярьж нэлээ өсний үеийг тунгалж оролдог хүмүүс байгаа. 온 인류 앞에 선언해 놓으셨다 인간아. Бурхан загалмайгаар дамжуулаад бүх хүн төрлөختний асуудлыг шийдвэрлэх шийдлийг олгосон байгаа. 있다고 생각할 수 있을 것 같습니다. 아이고 이지라. За нэг иймэрхүү байдалтай номлодог хүмүүс байгаа. Би өөрийгөө аврал авсан гэж бодож болох юм шиг байна.
Тэг хэрвээ чи итгэдэг бол аль хэдийн аврал авсан мэт дээ. За бас өөрөөр 되어지는 것 같습니다. за миний хувьд итгэл гэдэг үед нэг иймэрхүү юм шиг байна. Гэл нэг иймэрхүү байдалтай. 아무튼 아주 세련된 것처럼 성품이 굉장히 멋있는 것처럼 하지만 그 속에는 탐욕. Маш тийм элит юм шиг, маш тийм одоо боловсралтай боловсон царайтаагаар ярьж байгаа ч гэсэн тэр үүнд нь итгэлийн тухай агуулга аврал байхгүй. 오빠 그러면 오빠 네가 나를 오빠라고 그랬냐? 차라리 소주 먹고 그런 때는 자라 임마. 그렇잖아요. 그러면 성령이 알려주실 텐데. 코바디스 어디로 가십니까 주님? 간다 임마. Хаашаа явж байгаа юм бэ? Талбарлаа явна. 부동산으로 간다. Бид харин хаашаа явж байна? 어디로 갑니까? 집 짓는 데로 간다. Үл хөдлөх хөрөнгө зуучлалын газар руу явна, байшин барих газар руугаа 시집 явна. 가는데 Хүнтэй гэрлэхээ 돈 явна. 가지고 간다. 오늘 우리의 소란 가족들은 에스겔서 37장 한번 9절 10절 속으로 한번 들어갑시다. 이제는 성령 아니고서는 이 세상을 이길 수가 없습니다. Эзекиэл намын 37-гийн 9-р эшлэл. 또 내게 이르시되 인자야 За би олоодохын Эзекиэл намын 37-гийн 9 нэрээ хийгээд уншаарай гинэ. 유수나 37-гийн Эзекиэл намын 37-гийн 9. 목사님이 첫사랑이세요? За 9-дэр тэгтэл тэр надад айлдаж гинэ. Амьсгалд иш үзүүл одоо хүний хүү 너는 иш 생기를 향하여 үзүүлж 태어나라. эзэн бурхан ингэж айлдаж байна. 왔다니까 이제 이 생기는 그리스도의 영으로 Эзекиэл намын 37-р бүлгийн 9-оос 생기에게 태어나여 이르기를 주 여호와께서 이같이 амьсгалаа 말씀하기를 생기야 사방에서 тэгтэл тэр надад айлдаж амьсгалд иш үзүүл хүний хүү иш үзүүлж эзэн бурхан ингэж айлдаж байна. Амьсгалаа дөрвөн зүгээс ирж энэ алагдагсад дээр үлээж тэднийг амьлуул гэж хэлгэв. 10-р эшлэл дээр тийм хүү надад тушаасан ёсоор нь би иш үзүүлсэнд амьсгал тэдэнд орж тэд амьд болов. Үлэмжийн их зэрэг хөл дээрээ босцгоо. 새로운 세포가 Шин одоо бидний биеийн доторх шин тийм эдгэс амьлах хэрэгтэй. 시달리지 말고 Тэг ингэж нэг 태어나라니까. зовж зүдрэлгүй дахин төр өөрөө өөртөө тушаа биендээ тушаа эдгэсэндээ тушаа. 나보다 더 큰 일을 너희가 행할까? Учир нь бурхан та нар надаас илүү их ажлуудыг хийх болно гэж хэлсэн агуу ажлыг. Тэгээд тэр агуу ажлыг хийхийн тулд Есүс Христ өөрийн ариун сүнсийг таны дотор суулгаж өгсөн байгаа. 그래서 이제는 여러분은 1-р Коринт 3-р бүлгийн 16-р эшлэл дээр тэгээд бурхан ариун сүнсээр таны дотор байлгаад та нар ариун сүнсний сүм мөн гэж хэлж байгаа. 고린도전서 12장 3절에 За 1-р Коринт намын 12-р бүлгийн 3-р эшлэл дээр 시작된 겁니다. тэгээд бидний дотор шинэ ажил эхэлсэн байгаа. 고린도전서 12장 3절입니다. 1-р Коринт 12-ийн 3. 그러므로 내가 너희에게 알게 하노니 하나님의 영 Би та нарт хэлье. Бурханы сүнсээр ярьдаг нэгэн хизээч Есүс харагдсан гэж хэлэхгүй. Харин ариун сүнсээр биш бол хинч Есүсийг эзэн гэж хэлж чадахгүй. Бурханы сүнсээр бид Есүс бол Христ гэж тунхаглаж чадна. Бид Бурханы хүүхдүүд бүх асуудал шийдвэрлэгдсэн муу сүнс зайлахтун ариун сүнсний дүүргэл. Ийхүү тунхаглан өчөн хэлэх. 12장 2절을 보세요. За, 1-р Коринт 12-ийн 것들이요. 교회 안에서 이상한 것들이 일어나. 2-р эшлэлийг хараарай. Чуулган доторх хачин зүйлс. 있을 때 뭐예요? За та нар ингээд 못하는 мэдэж байгаачлан 바벨탑 우상의 та нар хайр хүнээр амьдарч байхдаа 배로 끌려갔었는
Тэгээ хэлгүй дүлий ярьж чаддаггүй тийм хуурам шүтэнд хөтлөгдөн явж байсан. 사람을 더 쪼그라들게 만드는 이 우상 종교에 Ийм хуурамч шүтчин, хуурамч итгэл шүтлэгтэй хүнийг улам дордуулж доройтуулдаг хийгээд тэр нь өөрөө хараалын эхлэл болдог. 저주를 받게 된 거예요. 도대체 그리스도가 무슨 말인지를 못 알아들으니까 그리스도, 예수가 그리스도라고 하는 데를 이단이라고 하는 이런 신학자들이 160명이나 나타났다라는 것 서명까지 했어요. 내가 그 사람들을 Библи дээр Есүс бол Христ гэдгийг 알려줄 거예요, 석진아. гэдэг тэр 그 үгийг 자손들이 어떻게 되는가를 보겠다. тунхагснаас болж тэгээ энэ чуулганыг буруу гэж үзэж байгаа теологч нар гарч ирээ. Солонгосын түүхэн 160 хүн буруу чуулган гэдэг дээр гарч ирж байсан байгаа. Тэгээ тэдгээр хүмүүсийн амьдралын үр хүүхдүүд яаж хараагдсныг би хэлье. Тэр 160 хүний нэг хүнийх нь хүүхэд 8 хорлож, нэгнийх нь 2 дугаар хүн гинт нас борж. Тэгээ тэдний амьдралд ингээд тийм буу зүйлсүүд байнга бий болсоор байгаа. Египтээс гарсан номын 20 дугаар бүлгийн 4 дугаар эшлэлд юу ч хэлдэг вэ гэвэл та нар хуурамчтайнд мөргөх юм бол зэрэг үр удмын чинь 3 4 дэх хүн хүртэл хараагдана гэж хэлсэн байгаа. Тэгээ махан биеийн дагуу амьдрахаар намайг урууддаг бүх зүйл хурамчтай. Бурханаас илүү энэ дэлхийг мөнгийг өөрийнхөө хүсэл шунлыг хайрлах нь хурамчтай. Колосе намын 3 дугаар бүлгийн 5 дугаар эшлэлээр тэмдэглэсэн байна. 땅에 있는 지체를 죽이지 않고 Тэгээ газар дээгүүрх зүйлсээ өвхүүлэхгүйгээр амьдрах юм бол бид эцсийн эцэс завхрал 정욕과 탐심이니 тэгээ завхрал хүсэл шунал бозор муу 제거하지 아니하면 그게 우상 숭배입니다. ууд баригдах хийгээд түрийгээ зайлуулахгүй бол энэ нь өөрөө хуурамч үтэнд мөрөх явдал юм а гэж хэлсэн. Колосе намын 3 дугаар бүлгийн 5 дугаар эшлэлийг уншиж өгье. Тэгээ үр дүн нь 그 길로 가십니까? 3 4 үеэ хүртэл үргэлжилнэ гэж Библиэд хэлсэн ба. Колосе намын 3 дугаар бүлгийн 5 дугаар эшлэл тэгээ тэрхүү үр удмын хараалаас сугрын гарах болтгоо гэж Христийн нэрээр ирээ. Тэгээ Колосе намын 3-ын 5 дээр тийм та нар газар дээрх эрхтнүүдийг өхвөл энэ садар самуун бозор булай тачаал муу хүсэл шунхаарал болох шүтэн шүтэх явдал юм а гэж хэлсэн. Өнөөдөр ариун сүнсний дүүргэлтийг хүлээн авахтан бид тийхүү бурхны хүч чадлыг өөрийн болгох хийгээд тэр хүч чадлын амтыг амсаж мэдрээд тэгээд бурхныг гэрчлэгч болж миний амьдрал сайн мэдээний үүд хаалга нэгдэх болно. 2장 26절에 Үйлс намын 2 дугаар бүлгийн 26 дугаар эшлэлээр 여러분에게는 새로운 비밀이 오는 겁니다. бидний амьдрал шин нууц 내 өгүүлнэ. 마음이 기쁘고 Зүрхмэн баярлаж, хэлмэн баясаж, махан бие минь хүч чадлыг авч найдвар дотор баярлана гэж байгаа. 사도행전 2장 36절 Үйлс намын 2 дугаар бүлгийн 36 дугаар эшлэл. 예수가 나의 그리스도가 되었기 때문에 Тэгээ миний загалмай цовдлсон тэр Есүс өөрөө миний Есүс Христ аврагч болсон юм а. 너희가 십자가에 못 박은 이 예수를 За 하나님이 Үйлс 뭐가 되게 하셨다고 2:36 дээр 그리스도 주 бидний загалмай цовдлсон тэр Есүсийг бурхан 우리의 임금이 우리의 구주가 되게 하셨다. бидний хаан Христ болгосон гэж 그리스도가 되게 하셨다. Үйлс намын 20 дугаар бүлгийн 2 дугаар бүлгийн 36 дугаар ишлэлийг би та бүхэнд уншиж өгье. 37절을 꼭 해야 성령이 계속 36 дээр тиймээс бурхан тиймээс та нарын цовдлсон тэр Есүсийг эзэн ч Христч болгосныг Израилийн айл бүхэн баттай мэдгтөө гэж хэлсэн байгаа. 20 дугаар бүлгийн 38 дугаар ишлэл дээр 큰 교회 당회장이었던 Петр тэдэнд гимшигтэн хүн бүр Есүс Христийн нэрээр баптизм хүртцгээ. 우리를 가르쳐 줬잖아요. Ингэснээр та нарын нүгэл уучлагдаж бас та нар ариун сүнсний бэлгийг авах болно гэж. 내가 저 사람 큰일 났다. 저 사람 개망신 당하겠네. 어마어마한 신학자거든요. 미국까지 가서. 뭐 그분들은 뭐 집안 자체가 열심히 뭐 강남 땅 같은 거 잘 해갖고 돈 많이 벌었던 집안들이라. 그런데 교회에서 쫓겨났어요. 그리고 또
쫓겨났는데 또 교회를 또 뭐 했어요. 또 쫓겨났어요. 참, 이제는 이제 늙어서 못해요. 힘이 없어갖고 요즘은. 여러분 그러면 요엘서 2장 28절 29절에는 За Ёл номын 2-р бүлгийн 28 дугаар эшлэл байна. Ёл хуучин гэрээний Ёл номын 2-р бүлгийн 28 дээр 너희 자녀들이 장래일을 дараа 말할 нь би 것이며 сүнсээ бүх 너희 мах бод 늙은이들은 дээр 꿈을 цутгана. 꾸며 Хүүгүүд 너희 охид 젊은이들은 이 чинь иш үзүүлж, хөгшчүүд нь зүүдэлж, залуус чинь үзэгдэл үзнэ. 800년 후에 드디어 Гэсэн энэ юу бол 800 жилийн дараа 사도행전 2장 마가다락방이 나타났어요. Үйлс намын 20 дугаар бүлэг дээр буюу Маркийн дээврийн өөрөнд бий болсон байгаа. 사도행전 1장 8절이 여러분 2000년 전에 끝났으면 Акт 지금 우리는 Үйлс 소망이 없는 거예요. 1:8 дугаар эшлэл. Тэгээ 2000 жилийн өмнө хэлэгдсэн тэр үедээ тэгээ дуусчихсан бол бидэнд одоо найдвар байхгүй. Бид чуулганд явах шаардлагач байхгүй болно. 교회 목사들을 다스리려고 신학자의 모자를 쓰고 Харин гэтэл тэр Үйлс 1:8-ыг түрүү үед дууссан юм шиг ярьж байгаа хүмүүс өнөөдөр теологч нар өнөөдөр чуулганыг захирах гэж оролдож байна. 목사가 다른 방향을 가니까 하나님의 영권을 상실해 버린 겁니다. Тэг пастор хүмүүс өөрсдөө сүнслэг эрх мэдлээ алдснаас болж өөрсдийнхөө хувийн хүн шаанал зохирогдож завхралд байгаа учраас 얼마든지 가르칠 수 있어야 되는 거예요. өнөөдөр чуулганы пасторуудын дээрээс Бурхны ариун сүнсний тэр хүч авагдсан, эрх мэдэл авагдсан байна. 바로 신학자들도 영적인 눈을 뜰 수 있도록 도와주는 겁니다. 이걸 상실해 버리니까 신학자가 тэгээд 목사를 지배해 버린 겁니다. Уг нь бол сүнслэг эрх мэдэлтэй байгаад пастор хүндээ теологч нарыг сүнслэг нүдэ нээгтэн туслах ёстой байтал өөрөө сүнслэг эрх мэдэлгүй учраас өнөөдөр теолог 공고함에 нарт баг 교회만 지금 매몰로 내놓게 된 겁니다. тэг захирагдаж өнөөдөр чуулган сүнслэг эрх мэдлээ алдаж итгэгч нар нь ч үгүй болж тэг чуулганыг нь байрлага зарагдахад хүрээд байна. 손 메시아 그리스도를 가지고 뱀의 머리를 밟는 자를 하나님은 내가 너와 함께하니라. Эхлэл намын 3 дугаар бүлгийн 15 дээр амлагдсан байгаа Есүс Христийн гэсэн тэр амлалт дээр бозромоор сүнсний толгойг бэлтгэшигдэг нэгэн Бурхны хүүхэд мөн. Исая намын 41-р бүлгийн 10 дугаар эшлэл дээр Исая 41-ийн 10 그냥 하는 말이 아니라 뱀의 머리를 깨트리는 자는 두려워하지 말라. Тэгээ муу сүнстэй тэмцэгч нэгэн бүү 살아계신 하나님의 아들이라고 고백하는 너는 두려워하지 말라. эзэн бол Христ амьд бурхны хүн мөн гэж тунхаглагч чи бүү 피를 문설주와 임방에 바르는 자는 결단코 세상을 두려워하지 말고 사람을 두려워하지 말라. бяцхан хурганы цусыг үүднийхаа тотхон дүргсэн байгаа тэр нэгэн энэ дэлхийгээс чай бүү хүнээс бүү 나는 네 하나님이 됨이라. би чамтай хамт чи битгий би чиний бурхан чи бүү эмэ би чамайг тэнхрүүлэн чамд үнэхээр туслана зөвхт баруун мутраараа чамайг заавал дэмнэн. 그래서 바울이 사도행전 26장 За тиймээс Паул 22절을 고백하게 된 거예요. Үйлс намын 26-гийн 22 дугаар эшлэл дээр итгэлээ өчөж байна. 하나님의 도우심을 받아 내가 오늘까지 서서 높은 Бурхны тусламжийн дагуу би өнөөдөр хүртэл их багад их баг хүмүүсийн өмнө гэрчилсээр байгаа зүйлс нь 여자유선 메시아 그리스도 이름으로 뱀의 머리를 박살내는 자 хуучин гарины түнчнэр болон Мойсегийн зүгэнсэн тэдгээр зүйлсүүдийг ярьснаас өөр зүйл надад байхгүй гэж. 되리라고 한 말을 한 것밖에 없다. Би иш үзүүлэгч нарын Мойсегийн тунхагласнаас өөр зүйлсийг яриаггүй. гэж Паул хэлж байгаа. 그래서 고린도전서 9장 27절을 고백하는 겁니다. 내가 내 몸을 쳐 복종하게 하면 1-р Коринт 9-р бүлгийн 27 дугаар эшлэлээр Паул хэлэхдээ харин ч бусдад тунхагласан атлаа өөрөө тэнцээгүй байх уу гэсэндээ би өөрийг бие залхааж болчихлоо гэж хэлсэн. 그래서 고린도전서 15장 31절에 부활장을 말하면서 부활의 주 그리스도 성령이 내 몸에 있다면 날마다 나는 죽는 것이다. 1-р Коринт 15-31-р тэрээр ишлэлдэр ч гэсэн Паул хэлэхдээ
나의 자랑을 두고 나는 단언하고 Би өдөр бүр үхдэг бидний эзэн Есүс Христэд миний бахархал болдог та нарын талаарх бахархлаар би баталъя. 그 말입니다. Би үлгэр 나는 дуурайл 성숙한 자로 болж чадна гэж хэлсэн үг. 하나님의 뜻을 어길 수가 없어서 Би үлгэр дуурайл учраас би төлөвсөн нэг учраас би бурхны үгийг зөрчиж чадахгүй. Би ийхүү амьдрах болно. 날마다 Өдөр бүр 나를 쳐서 십자가에 죽이고 내 몸에 그리스도가 살게 합니다. өдөр бүр би өөрийгөө загалмайд совдолж Есүс Христ миний дотор амьдрахад Есүс Христийг миний дотор амьдруулан Галаат номын 2 дугаар бүлгийн 2 дугаар эшлэл дээр энэ тухай хэлсэн байгаа. 자, 그래서 보혜사의 성령 약속 6월절 전날 밤에 이걸 주시겠다고 약속하는 겁니다. За шинэ гэрэн дээр дээгүүр өнгөрөх баярын өмнөх шөнөдөө ариун сүнсний дүүргэлтийг өгөх болно, хамгаалагч туслагчийг өгөх болно гэж Есүс амласан байгаа. Дагалдагч нар нь цуцаж, дагалдагч нар нь сэтгэл нь зөвхөрнө гэдгийг мэдсэн учраас Есүс Христ би ариун сүнсээр та нартай мөнхөд хамт байх болно. Тийм болохоор юу болж ирсэн ч гэсэн та нар сүнслэг зүйлийг махан биеийн зүйлстэй буухайлж батаг. Би өөрийн сүнсээр та нартай өнхөд хамт байх болно. Үнний сүнс огтхон чамайг орхихгүй гэж өнөөдрийн Библийн ишлэлээс бид харж байна. Өнөөдрийн Библийн ишлэл Иохан номын 14:12-аас 17 дугаар ишлэл. 다 보인다. 창세기 3장 15절. 창세기 6장 14절. 네 생명을 위하여. 너의 가족을 위하여. 모든 Эхлэл 3:15 эхлэл 6-гийн 구원의 방주를 만들라. тэр бүлэглэр гэр бүлийнхаа төлөө 희생 авралын 제사를 авдрыг би байгуул гэсэн Үйлс номын 3 дугаар 왜 노예로 되었느냐? Үйлс номон дээр 창세기 3장 15절. золиосын хургийг 여자 тухай. 우선 메시아 사상이 되어져 있지 않기 때문에. 이사야 7장 14절. Исая 7:14 харахтун онгон бүсгүй хүүхэдтэй болж хүү төрүүлэн түүний нэрийг Имануэль гэж нэрлэл. 그분이 드디어 우리와 이제는 그리스도를 통해서 함께하게 된 것입니다. Тэр Христ болж бидний дунд ирсэн байгаа. 영원한 것입니다. Энэ бол мөнхийн үнэн. 그래서 구약은 메시아, 신약은 죽음과 부활을 통하여 그가 다 이루신 것을 확인한 사람은 그걸 그리스도라고 하는 겁니다. Хуучин гэрээ Бурхныг Месиа гэж илэрхийлсэн шинэ гэрээнд өгтөлөн амьлалтыг ялан гарсан байгаа тэрнийг бид Христ гэж нэрлэдэг. 멸하는 권세를 갖게 되는 것이고. Тиймээс Есүс Христийн нэрээр диаволын ажлыг бяс дураах тэр эрх мэдлийг хүлээн авсан. 우리의 대속물이 되어 Есүс Христ 우리 대신 бидний 죽으셨기 төлөө 때문에 дахил болгон өргөгдөж тэрээр үхэл болон үхлээс амьсан учраас бид мөнхийн амьыг хүлээн 하나님 авсан. 만나는 길이 끊어졌었지만 Тэр бурхантай уулзах зам хилээд асарсан байсан ч гэсэндэ 그리스도로 말미암아 열리게 된 Есүс 것입니다. Христээр дамжуулан бурхантай уулзах зам 그래서 이제는 нэгдсэн. 그분이 우리를 새 하늘과 새 땅에 이주시키려고. Тэгээд тэр Есүс Христ биднийг шин тэнгэр шин газар руу шилжүүлэн суршуулахын тулд тэгээд бидэнтэй одоо ч хамт байгаа. Тэгээд бидний хамт байх болно гэж амласан. 어디로 가십니까? 하나님의 나라와 의를 향하여 간다. Тиймээс бид бурхны хаанчлал зөвхт байдлыг 이래야 이게 чиглэн явах болно. 그 성령의 사람이요. Би тийхүү явах болно гэж хэлэх нь өөрөө ариун сүнсний хүн. 믿음의 반대말, 믿음의 반대로 살잖아요. 원망, 불평, 핑계. Харин бид нар өдөр болгон итгэлийн эсрэг амьдардаг биш гэж юу? Өдөр болгон гомдол, цөхрөл, гоншигнол 그걸 그냥 사로잡아 막 дотроо. 버리고 밟아버리고 Тэгээд тэдгээр бүхий сул дараа байдлуудыг 지구로 떠나가거라 하고. галд шатаа. 그럼 멋있어요, 여러분. 기독교인들이. 아니 어떻게 목사가 국가 대통령을 상대로 그래 시비 걸으면 되겠습니까? 우리가 살아계신 하나님의 종이기 때문에 주의 국가를 위하여 나름대로 Бид амьд 고생하는 оршиж 사람들을 бурхны 위해서 기도해주고 хүмүүс 그래야 учраас 되는 거예요. бид энэ нийгмийн төлөө магадгүй энэ улсын төлөө ашиглаж байгаа тэр удирдагч нарын хаалт залбирах хэрэгтэй. 그건 그러나 적어도 하나님의 종들은 비판을 떠나
Хүмүүс бие биенээ шүмжиж болох юм харин бурхны хүн гэж байгаа бол 종들이잖아요. тэгээ бид нар тэр зүгээр нэг шүмжилээс хол давуу хандах хэрэгтэй биш гэж байна. 도와줘야 되고 함께 해야 되는 거잖아요. 기독교를 그러니까 더 이상하게 만들어 버려서 언론에 지금 웃음거리가 되고 사람들로부터 개독교라는 소리를 듣게 되는 겁니다. Харин бид нар хүнтэй зөрчилдөж ерөнхийлөгч ч юм уу удирдлагатайгаа зөрчилдөж хүнтэй ингэж дайн тэмцээн хийж байгаа учраас өнөөдөр чуулганууд 건물 하나 가지고 있다고 дог тоху болж байгаа. 팔아도 돈 된다고 예수님과 함께 계시면 영원한 하나님의 나라 집에 거하는 것을 말씀하고 있는 겁니다. 그래서 보라 처녀가 아들을 낳을 것이요 그 이름을 예수라 하라 이는 저희 죄에서 우리를 구원하실 하나님이시다. Харагтун онгон хүүхдээ олж хөөдрүүлэн түүний нэрийг Есүс гэж нэрлэл тэрээр өөрийн ард түмнийг нүглээс намрах болно. Филипп бурхныг хармаар байна гэж Есүсээс асуух үед Есүс түнд намайг харсан байгаа нэгэн Есүс Христийг харсан байгаа нэгэн бүтээгч бурхныг харсан юм харсантай адил гэж хэлсэн. 명확하게 말씀해 주신 겁니다. 예수는 그리스도. Есүс бол Христ. 하나님의 이름을 여러분 부르고 있기 때문에 Бид бурхны нэрийг дуудаж байгаа учраас 복이 있다가 아니라 이제는 서거난 복이 있다. тэгээд өнөөдөр та юруултай요. 연수야 Нэрээ дуудаад хэл. Согоно юруултай요, согжно юруултай요, янсуя юруултай요, мясуга чи юруултай요. 그러면 여러분이 어떻게 살아야 될 거예요? 신앙생활이 바뀌어야지요. 오늘 귀중한 бидний амьдрал 약속과 өөрчлөгдөх 축복의 ёстой. 말씀이 담겨져 있습니다. Тэгээ өнөөдрийн библийн хэсэг дээр амлалтын болон ерөөлийн үг 요한복음 байгаа. 14장 12절에 뭐라고 되어 있습니까? За Иохан намын 14 내가 дугаар бүлгийн 진실로 너에게 이르노니 나를 12 믿는 дугаар 자는 эшлэлээр 내가 하는 일을 그도 할 것이요 또한 그보다 큰 일도 하리니 이는 За, 내가 10 아버지께로 감이니라. зүрийн 12 дээр үнээр би та нарт хэлье надад итгэдэг нь миний хийдэг үйлсийг бас хийх бөгөөд тэдгээрээс аваа ашлуудыг чих болно. Учир нь би эцэгтэй очино. 13 дугаар эшлэл дээр та нар нэрээр минь юу ч гуйсан эцэг хүүгээр алдаршуулгахын тулд би үүнийг үлднэ. 이보다 더 큰 일을 행하게 될 것이다. 무엇으로? 이름으로 된다. Тэгээ юугаар энэ том ажлыг хийж чадах байггүй л нэрээр. Есүс Христийн нэрээр. 예언 약속이며 허락으로 허락으로서 우리는 이미 응답을 지금 받아놨다 이 말입니다. Тэгээ бид аль хэдийн амлалтын дагуу 그래서 무슨 일이 있어도 зөвшөөрлийг 여러분 авчихсан байгаа ерөөлийн. 영적인 것을 육신적으로 만들지 않고 하나님의 나라와 Тиймээс сүнслэг 의를 зүйлсийг махан биеийн зүйлстэй 위하여 хольж хутгалгүй. 드린다면 Тэгээ бурхны хаанчлал болон зөвхт байдлын төлөө 채워 тэгээ 흔들어 гуйж хайж тогших 축복해 үед 주시는 것입니다. тэгээ бидэнд дүүргэгдэж асгагдах хэмжээнд бурхан өрөөлөө өгөх болно. 그래서 오늘 본문 14장 15절에 За 너희가 өнөөдрийн 나를 библийн хэсэг 사랑한다면 болох 나의 Иохан намын 계명을 14-ийн 지키라는 겁니다. 14 дугаар эшлэлээр 15 дугаар эшлэлээр та нар намайг хайрладаг бол тушаалуудыг минь сахиа гэж хэлсэн. 나의 계명을 지키면 십자가에 달려 죽은 그 예수를 네가 너무너무나 깊이 사랑하게 될 것이다. Тэгээ тушаалыг минь сахих үед чи Есүс Христийг хайрладаг болох байлна. 이것이 이루어지려면 먼저 믿어야 한다라는 겁니다. Тэгээ энэ зүйлс бий 내가 болохын 죽인 тулд 예수, бид эхлээд итгэх хэрэгтэй. 내가 십자가에 못 박혀 죽인 저 예수가 하나님이 나의 주가 되게 하셨다. Миний залмай цовдлсон байгаа тэр Есүсийг бурхан миний эзэн болгосон гэдэгт 두 итгэх. 번째는 그리스도 이름으로 반드시 이름을 가지고 За түүний 자신과 дараагаар 세상과 사탄과 영적 Есүс 싸움이 Христийн 있어야 нэрээр өөрөө өөртөөгөр энэ амьдралынхаа нөхцөл байдалтай 그리고 сайн мэдээтэй 계명을 сүнслэг тэмцэл 지키려면 хийж байж 진짜 그리스도 그 이름 하나를 사랑해야 된다라는 거예요. тэр ерөөлн амьдрал бий болгоно. 그러면 여러분에게는 모든 것이 열리는 겁니다. 오늘 이 축복이 여러분의 것이 되기를 축복합니다. За бүхий сайн сайхан ерөөлөд таних болох болтугай. 저도 할 것이라는 그 진리의 영을 영원히 함께 있게 하시겠다라는 거예요. Тэгээ Есүсийн хийснээс агуу зүйлсүүдийг хийх болно Амен. гэж тэгээ бидэнд амласан байгаа. Тэр хийх болно гэж амласан байгаа. Тэр ариун сүнс 그리스도의 이름을 мөнхөд таны 가지고 дотор орших болтугай. 자신과
세상과 예수 사탄과 그리스도의 영적 нэрээр 싸움을 하십시오. өөрөө өөртөөгөө энэ дэлхийд 오늘 보혜사 성령 бус сүнстэй сүнслэг тэмцлийг хийх тун. 그리스도로 바로 하나로 여러분 몸에 일치하게 될 것입니다. 시간이 너무 많이 간 관계로 За, нийл цаг нэлээд өнгөрсөн байгаа учраас 이제 여러분은 한계가 온 것 같습니다. 저는 지금 시작인데 та нарын дэвсвэр дэвчээрч дуусч байх шиг байна. 저는 성령은 절제 은사를 가진 거라고 했습니다. За, ариун сүнс бол 절제하는 биеэ 마음을 захирах 갖고 끝내겠습니다. гэж хэлдэг. Тэгээд би одоо захираад дуусгая да. Хам залбирцгаая. 구원받은 하나님의 자녀들이 Аврагдсан Бурхны 이제는 хүүхдүүд 하나님의 시간표 속에 Бурхны тэр төлөвлөгөөн 24시간 дотор 25시와 영혼 속에 24 цаг 움직일 수 тэг 있는 мөнхийн тэр цагийн 은혜를 дотор 허락해 주시니 감사합니다. ариун сүнсэн дотор амьдран хөтлөхөөр тэр нэгүслийг өгсөн танд талархъя. 이제는 우리 예수 사랑 가족들이 성령 충만을 체험할 수 있는 Бурхны 진리의 ард түмэн 영 ариун 그리스도를 сүнсний тэр 이제는 믿을 수 дүүргэлтийг 있는 амсаж 힘을 мэдрэхээр та тэр хүч чадлаар л өргөж өгөөч. 그리스도 이름 속에는 무한한 하나님의 지혜와 보화가 가득 들어 있다라는 진리를 가지고 Христ Есүсийн нэрэн дотор хэл хязгааргүй Бурхны ерөөл мэрэгүү ухаан дүүрэн байгаа гэдэг тэр үннийг бариад 모든 해답을 얻을 수 있는 은혜의 사람들로 축복해 주셨사오니 Есүс Христийн нэрээр амьдрал дахь бүхий л асуултынхаа хариултыг хүлээж авах тэр ерөөлийн хүн болгосон учраас 정말 사랑하는 자들이 되어 бид Есүс Христийг үнэн сэтгэлээсээ хайрлаж 언제나 쿠어바디스 예수님 어디로 가십니까? 묻는 자들이 되어 Тэгээ Есүс та 따라가는 хаашаа явж байгаа вэ 제자들이 гэж 하옵소서. асууж түүнийг даган явдаг тэр итгэлийн хүн дагалдагч байхаар та биднийг өрөөж өгөөч. 이제는 우리 영혼 속에 그리스도의 영이 영원히 함께 하심으로 말미암아 Бидний сүнсэнд Есүс Христийн сүнс мөнхөд хамт оршин байгаа учраас 성령 인도 성령 ариун сүнс та өөрөө миний дотор байж ариун сүнс намайг удирдах ариун сүнс та өөрөөрөө намайг дүүргэж 사도행전 1장 8절을 성취시켜 나아가는 Эхлэл Үс намын 1-ийн 8 дугаар эшлэлийг миний амьдралд хэрэгжсэн тийхүү сайн мэдээний дагалдагч гэрчлэгч байхаар та намайг өрөөж өгөөч. 그래서 길이요 진리요 생명 대신 오직 그리스도를 통하여 오직 하나님의 나라가 Зам 저들에게 үнэн ам 임하게 болсон Есүс Христээр дамжуулан Бурхны хаанчлал хүмүүрийн амьдрал дээр хамт байх 오직 болтугай. 성령의 증인이 되어 땅 끝까지 이르러 Ариун 세계복음화의 сүнсний 지역들이 гэрчлэгч 될수 байж 있도록 газрын хязгаар хүртэл явж байгаа газартаа чуулганы гол төв болсон болж хүчрэхийг Бурхны хаанчлалын цэрэг болгон өгөөч. 하나님의 사랑을 오늘 느끼는 최고의 날이 되게 하옵시며 Бурхны хаанчлалыг 하나님 안에서 Бурхны хайрыг мэдэрч 자기 존재의 가치를 Бурхан 발견하여 дотор миний оршин байгаа энэ миний амьдарч байгаа миний үнц нь юу вэ гэдгийг олж ойлгож үнцнээ дахин сэргээсэн байгаа тэр ариун сүнсний дүүргэлтээр дүүрэн өдөр байхаар та өрөөж өгөөч. 이제는 예수님께서 이 땅에 오셔서 환자들을 보는 순간 네 죄 사함 받았느니라고 명령할 때 그 죄의 권세가 풀렸던 것처럼 Есүс энэ дэлхийдэр байхдаа өвчтөө нэгнийг хараад гим нүгэл чинь уушлагдсан гэж хэлээж хэлэх үед 이제는 네가 하나님께로 тэдний 돌아오라고 би тэдний сүнс 명령하고 나를 чөлөөлөгдөж 다스릴 수 байсан 있는 шиг 그 능력이 내 몸에 머무르고 있음을 실감하는 한 주가 миний 되게 биендх гим 하옵소서. нүглийн хүлээснүүд таслагдж бурхан руу эргэсэн байгаа. Тийхүү бурхан намайг чөлөөлж бурхан руу эргэж байгаагаа өөрөө бүр сүнсээр амсаж мэдэрсэн байгаа 1-7 хоног байхаар та өрөөж өгөөч. 그래서 죄 사함을 받는 기쁨을 내 몸에 느낄 수 있게 하여 주옵시고 하나님의 힘이 나와 항상 함께 계신다라는 절대적 믿음을
체험하게 하옵시니. Бурхны хүч чадал надтай хамт байна гэдэг тэр итгэл дотор энэ 7 хоногийн туршид амьдарч бүх дэлхийг авралт хүрэхийн тулд заалмаа дээр совтолцогдсон байгаа Есүс Христэд 진짜 Христийг 사제의 복음을 선포하고 언제나 дин сайн 우리 мэдээг 몸에 와 тунхаглаж 있는 질병의 저주들을 내어 쫓는 권세의 제자들이 되게 하옵소서. тэг миний биенд байгаа бүх хил өвчлөлтүүдийг Есүс Христийн нэрээр хөөн зайлуулдаг тэр сүнслэг эрх мэдлийг надад өгөөч. 이제는 그리스도 안에서 그리스도를 사랑하는 자들에게는 우리에게 위로와 변화와 회개와 죄사함과 거듭남과 모든 것들을 가르쳐 주시고 생각나게 하시고 깨닫게 하신다고 약속으로 기록해 놓으셨으니 믿는 자들의 Христийг хайрлаж Христийн дотор байгаа нэгнийг удирдах түүнийг хамгаалж түүний дотроос ярьж түүнд бүхий л зүйлийг сануулж өгнө гэж хэлсэнчлэн та бидэнтэй хамт байж удирдах өгөөч. 이제는 어떤 상황 속에서도 어떤 아픔과 어떤 외로움 속에서도 하나님이 너를 사랑해서 어떻게 채찍에 맞았는지를 기억하는 자가 되게 하옵시고 Амьдралынхаа ямар нөхцөл донд байсан ч гэсэн тэрхүү өвдөлт зовлон дундаа ч гэсэндээ Бурхан миний дөрлөө дашуурдуулсан гэднийг санан дурсан амьдрахаар та өрөөж өгөөч. 죽었는지를 너는 깊이 생각하는 자가 되어 Есүс Христ загалмай дээр хэрхэн амиа золиослсон тухай гүнзгийгээр 한 бодож 주간 십자가라는 эх өдрүүдийн 그 туршид 죽음의 загалмайн 죽음을 통하여 үхлээр 우리에게 дамжуулан 이루어놓은 бидэнд өгсөн байгаа тэр өрөөлийг 체험하는 귀한 날들이 되게 하옵소서. амсаж мэдэрсэн өдрүүд байлгаж өгөөч. 예수 그리스도의 이름으로 기도합니다. Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен.